Инфляцийн эсрэг хэрэгжүүлж байгаа бодлогын хүүгийн өсөлт олон улсын зах зээл дээрх бондын хүү нэмэгдэх шалтгаан болжээ. Дэлхийн томоохон төв банкуудын хэрэгжүүлж байгаа бодлогын хүүгийн нөлөө эдийн засгийг хөмөх шахуу шийдвэр, эрх хонд төлөгдөх манай засгийн газрын баталгаатай бондуудын өртөг нэмэгдэх эрсдлийг дагуулж байгааг шинжээчд анхаарууллаа. Энэ Америкийн нэгдсэн улс тэргүүтэй төв банкуд бодлогын хүүгийн өснөөр дэлхийн зах зээл дээр одоо энэ хөрөнгийн үнцний буюу одоо хүүгийн түвшин нэмэгдээд эхэллээ. За тухайлбал одоо Монгол Улсын Засгийн газрын одоо гаргасан бондуудын дундаж хүүгийн хэмжээ нодлонгийн ихний анхс нэг 2-3 хувьтай байсан бол өнөөдөр 7-8 за зарим тохиолдолд 9 хувь бол ингээд ороод ирлээ. Энэ маань яаж нэг хөрөө гадаад зах зээлээс одоо Монгол Улс нэмж зээл бонд авах юм уу хөрөнгө оруулалт татхад энэ хөрөнгө оруулалт зээл бондын хүүгийн өртөг бол одоо үнэтэй болох нэ гэдэг нь харагдж байна гэсэн. Олон улсын зээлч зэрэглэлийн агентлагууд манай төлбөрийг тогтвортой хэвэрүүлдэж FATFA-сч сайн үнэлгээ авсан. Манай 2017 оноос хойш дотоодын зах зээлд бонд гаргаагүйч олон улсад Чингис Грэгэ Намад зэрэг бондыг гаргасан. Монгол улсын бондуудын гол эзэмшигчдэд JP Morgan, UBS, BlackRock зэрэг тэргүүлэх хөрөнгө оруулагчид багтдаг байна. Манайтай ижилхэн зээлч зэрэглэлтэй улсуудтай харьцуулах юм бол гадаад хөрөнгийн зах зээл дээр манай үнэ цаснуудын өгөөж маш өндөр яваа. Самар бондын эзэмшигч бараг 50 гаруй хөрөнгө оруулагчтай байгаа байхгүй юу? Тэд нар одоо буцааж дуудах асуудал эслүүлэх болов уу гэсэн гэж бодож исэн. Гэсэн хэдий ч нэгч тийм хөрөнгө оруулагч нар буцааж дуудая гэсэн мэдээлэл манад ирээгүй. Өөрөөр хэлбэл тэр хэмжээнд манай дүн цаасанд итгэж जैन засгийн газрын одоо гадаад үрийн менежментийг тодорхой хэмжээнд одоо сайнэр үнэлж байна гэсэн. Манай улсын нийт гадаад үр өмнөх оны мөн үеэсээ 2.6% нэмэгджээ. Улсын эдийн засаг нь түүхий эдийн үнийн мөчлөг мөн улархан бүтээгдэхүүний экспортоос хэт хамаардаг. Тиймдээч нийт гадаад үрийн 45% нь зөвхөн улархан олборлолтын салбар эзэлж байна. Харин засгийн газар, төв банк нийлээд нийт үрийн 33% бүрдүүлж байна.